За, бэлдсэн үү? Бэлдсэн. За, ямар дуу? Чи ер нь энэ тэмцээнд орохдоо түрүүлнэ гэж бодож байна. Яана гэж бодож? А, нээрээ тий, сайн байцгаана уу? Тий, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Тий, намайг Солонбаяр гэдэг. Тэгээ би уралдаанд орох гээд ингээд хүрээд ирлээ. Тий. Тэгээ яг хуу За, дуугаа дуу, дуугаа. Хайрлаж болохгүй харуу харусаж мэдэхгүй учаарлуу. Хой. Хой хой. Чи ямар тэмцээнд ирснээ мэдэж байна уу? Universal Best of Songs. Юу? Universal Best of Songs. Энэ чинь гадаад дуу дуулаачдын уралдаан шүү дээ. Мэдэж байгаа. А? Гадаад дуу дуулаачдын уралдаан. Чи гадаад дуу бэлдсэн юм уу? Аа. Гадаад дуу бэлдсэн юм уу? Ямар дуу дуулах юм? Гадаад дуу мэдэхгүй шүү дээ. Тэгээ саяын дуу чинь Монгол дуу шүү дээ. За за, гар гар. А? Энэ чинь угаасаа гадаад дуу дуулаачдын уралдаан, чи гар заа. Дараа ирэх жил гадаад дуу бэлдэж байгаад ирэх жил ирээрэй миний дээр. За. За за. А, уучлаарай, юм асуучих. Юу, Монгол зохиолын дууны Universal Best of Songs хаана болж байгаа? Чи өөр чи тэмцээн андуурсан байна. Аа. За за, зохиолын дууны Universal Best of Songs гэх тэр нэвтрүүлэг зохиол над руу ярьчаар ах миний утсыг авах уу? Ай, миний доо. Аа. Өөр тэмцээнд очиж ор заа юу. Тэр TV караоке ч юм уу? Аа. Утас нь ямар утсан дээр байдгийг? Жохлонгоос асуу. Жохлонгийн утсыг яхаа? Би яаж мэддэг юм бэ? За, уучлаарай. Цаг бага байна. Үгүй гэж хэлмээр байна. Bye bye. Bye bye. Bye Mongolian boys. Гар гар. За за. Сонин нөхрөө. Гариг андуурсан юм шүү дээ. За, дараагийнх нь ороо. За, яасан, юу болсон? Яага энийг? Юу яасан? Би харин дуугаа андуураад, үгүй, дууныхаа тэмцээнийг андуураад ороод ирсэн байна. Уг нь ямар тэмцээнд орох гэж байсан? Universal Best of Songs орох гэж байсан. Ямар аа? Universal Best of Songs. <laughs> Энэ чинь тэгэхдээ гадаад дууны уралдаан, чамайг харин Монгол дуу дуулсан гэж хүмүүс яриад. Тэр Монгол дууны Best of Songs. Үгүй, би өнөө Best of Songs гэж дууны уралдаан гэж бодсон байхгүй. Аа, ямар дууг нь мэдээгүй. Ямар ч дуу яах вэ гэж бодоод өөрийнхөө хамгийн сайн дуулах дуугаа бодоод тэгэл яах вэ, нэг хүрээл ирсэн. Тэгсэн чинь харин тэмцээн шүү дээ би. Чи ер нь урд өмнө ийм тэмцээн уралдаанд орж ирсэн, сэтгэл ямар байна? Үгүй, ямар ч гэсэн Ариунаг жагаах хоёрыг хажуунаас нь харлаа. Ойрхоноос уу? Тий, тэр нэг хараагүй гэдэг нэг нөхөр нь тий. Хараагүй. Тий. Раагу юу? Раагу. Сингапур хүн шүү дээ. А, Сингапур юм уу? Тий, Раагу жоохон тий их зантай хүн. Яг угаасаа гадныхан их зантай байдаг юм шиг байна. Харваас нэг угаас нэг сонин царай мараа тий. Надад нэг таалагдаагүй л тий. Тийм би угаас ямар тэрэн таалагдах гэж ирсэн биш тий. Би бол Ариунаа жагаагч хоёр шүтэж явдаг. Тийм тэр хоёр бол үнэхээр сайхан. Тэгэхээр би тэр хараагүйгийн оронд жавхлан суулгасан бол би бүр их гоё азтай байсан байх. Тэгвэл дараагийнхаа шатанд тэмцээнд ногоон хувцастайгаа гарч ирэх гарч ирсэн байхаа тий. Жавхлан бол яг үнэндээ бол яг хүн шүү дээ бас. Монгол хүн шүү дээ. Тийм үү? Тий. <laughs> За за, тэгэхээр одоо чи оролцож байгаа оролцогчдоо. Тий. Юу гэж хандаж хэлмээр вэ? <laughs> Тэгээ над чи Монголд дуулах гэж байгаа бол битгий Монголд дуулаарай л гэж хэлье. Тий. За наазаа. <laughs> Яг одоо Монголд тэр чи нэг түр надтай дуулаад байсан шүү дээ. Чи бол тэнцэхгүй мэнэ гэж. Тий. Эсвэл одоо орохоос өмнө англи дуу дээр. За за, чамд тэгвэл дараа жил ирмэр гэж хэлээгүй юу ерөөсөө? Тий, яг уу над руу яри л гэсэн л дээ. Яри гэсэн. Тий. Юу би танаас нэг юм асуучих уу? TV караоке гэж хаана байдгийг. TV караоке. Тий. TV караоке нэг Алтан гэрэл гэж жүжигчин байдаг. Тий. Тэр хүн рүү л ярих хэрэгтэй. Утсыг та мэдэхгүй. Мэдэхгүй. Тийм үү. Утсыг авч болох. Хөнгөт инээд амтлаас. За, өнгөт та нэрлэдэг. Мэдэхгүй. Өнгөт чи хаана байдаг? За за, ямар ч гэсэн би таагаад байгаас. За тэгээрэй. Тий. За, амжилт хүсье. Тий, гоё сон гэсэн. За. Тий, баярт. Сайн байцгаана уу? За сайн байна уу. За. Чи юу хаана байгаа юм бэ? Бохь мохио ав. А? Бохь мохио аваа. За. Тү. Чи хаанаас ирсэн? Би юу? Тий. 6 бодлоос. А? 6 буудлынхан. За яах вэ? Хой. Хм. Жоо соёлтой байх юм дөө. За. За, дуу дуулаарай. Тийм, эхэл. Dashing through the snow, one horse open sleigh, on silly go, we're on a lay. За. Өөр дуу дахиад нэг дуу дуулчих. Чамд боломж олгож штэ. Jingle bells, jingle all the way. Oh, what fun it's to ride one horse open sleigh. Hey, jingle bells, jingle all the way. Oh, what fun it's to ride one horse open sleigh. Заслал чирэг хаяасан өвгөн өвлийн үдш. Монгол руугаа орчлоо. Уг нь гадаадын бэлдсэн л дээ. Тэгсэн чинь Монгол руу энэ залгаад ордгийг би марч. Өөр гадаад дуу байна. Ер нь хоолойны цар өрөө гайгүй. Энэ аль нутгийн хүүхэд вэ? Би юу? Аа. Би Сүхбаатар аймгийнх шүү дээ. Тийм үү? Тий. Уг нь их дотоод холбоотой хүүхэд харагдах юм. Баярлалаа. Гадаад дуу явуулах та. За. Get down, and move it on the round. Get down, and move it on the round. Ямар ч лас энэхүү тэмцээнд оролцох гэж бэлтгэснийг чинь үнэлээд маш их баярлалаа. Тэгээд ирсэнд баярлалаа. Тэгээд дараа жилээс болъё. Тэгээ энэ аймаар энэ миний төрлөх хэлийг аймаар муухай, sorry. Миний төрлөх хэлийг аймаар муухай гутаасан. Тэ? Англи хэлийг гутаасан, европчуудыг доромжилсан. Яг тгий гэж бодоогүй л хал даа. Бодоогүй л байх. Тийм. Хэлээ сайн сураа. Тэ. Энэ аймаар ийм одоо би монгол хэл сайн мэдэхгүй байна. Ийм аймаар хүйтэн, ийм таарсан мөс хүйтэн хөлдүү. Хөлдүү дуулж байна. Ойлгож байна уу? Аймаар хөлдүү. Ногоо хуцаа. За дараа нь үгүй. За баяртай. Ногоо хуцаа. Дараа жил үгүй. Тэгээ дараа жил маш сайн над дуунуудаа сайн хэлээ сайн сураад дуугаа сайн Би ойлгохгүй. ойлгосон. Би нэг ч үг ойлгосонгүй. За би тэгвэл дараа жил яг энэ дуунууд аягүй сайн бэлтжээ. За баяртай. За баярлалаа. Одоо авчвал уг нь цаг Дараа жил үгүй ёо дараа жил үгүй. цаг алдахгүй. Би чи одоо 17 та. За гар гар минь. За Bye bye. баяртай. За. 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 Баярлалаа. Би сая тэмцээндээ орчлоо. Тэгээ миний бэлдсэн хоёр дуу бол ер нь намайг бол тэгж чи бол хоолойны шадлал ер нь байна уу? Өө чи хамгийн гол нь тэнд ногоон утас мус нууцсан юм биш үстэй. Үгүй ногоон утсаа энэ жил арай өгөхгүй гэж байна. Намайг арай залуу байна. 17-оос би ч одоо ирэх жил 18 гэж чинь насан турш өгөхгүй. Насан туршаас өмнө уг нэг тэмцээнд ороод түрүү мөрөөг нь авчий гэж бодсон баг. Тэгсэн чинь насан туршаагүй байна гэж. А чи тэмцсэн юм уу тэмцээгүй юм уу? А? Гэхдээ мэдэхгүй яасныг мэдэхгүй ямар ч байсан би тэгэхээр ногоон утсаа авахар болсон. Ирэх жил ирж аваарай гэсэн баг. Тийм үү? Тэгээ ирэх жилийн юунд сайхан бэлдэж байгаад ногоон утсаа чи өгнө гэсэн баг. Ямар ч өгөхөөр болсон байна тий. За. Хоорондоо ярьсан юм шиг. Тэгээ одоо ирэх жил өгье л гэж яриад байгаа шиг. Энэ жил болохоор арай ногоон хуцас муц нь хүрэлцэхгүй байгаа юм да. Аа за. Тэгээ харин ирэх жил аваарай л гэж. Тийм үү? Би уг нь энэ жил авчий гэж бодоод байгаа байхгүй. Тэгээ их сургууль мургууль орохдоо бас ногоон хуудас муцтай ордог юм биш тий. Тэгээд энд байгаа залуучуудаа би юм хандаж хэлэхэд ногоон хуудсыг бол өгөх юм байна. Өгөх нь бол өгнө, өгөх юм байна. Гэхдээ ирэх жил өгөх юм шиг байна. Гэхдээ одоо яг орох хүмүүст нь бүгдээрэнд нь зоригтой байгаарай. Зоригтой байгаарай. Зоригтой байхад та нар ялна шүү л гэж хэлмээр байна тий. За. За баярлалаа. За баярлалаа. Дахиад ярихгүй юм. Аа за яах вэ баярлалаа. Баярлалаа тий. Тий тэгээд ногоон хуудас моцс чи хамгийн гол нь бас тоотой байгаа юм шиг байна. Тэгээ яг ирэх жил өгөл гэж. Тэгээ гэхдээ өгөх өгөхөр болсон юм шиг. За баяр хүргэе. За баярлалаа.